За би хуульчтын холбооны ерөнхийлөгч бас нэг асуулт байна. Хуульчтын холбоо бол хуульчтын одоо хураамжаар санхүүждэг. Нэг хуульч хуулийн төсөл зааснаар хөдөлмөрийн үсний доод хэмжээний 4.1 буюу жилдээ 100 гаруй мянга төгрөг төлж байгаа. Миний мэдхийн хэдэн жилийн өмнө хуульчтын холбоод дансандаа чөлөөт 600-аас 700 сая төгрөг чөлөөтэй байж байгаа гэсэн. Одоо тэрбум гарсан бах. Одоо яг хэдэн төгрөг дансандаа чөлөөтэй банкнд байна вэ? Сүүлдээ нэг банкндаа энэ хураамжийг хадгалуулж хүүгээр нь амьдардаг нэг хэдэн хүн бий болж байгаа шүү. За хоёрт нь хувь санаачлагчаас нэг асуулт байна. Энэ хуульчтын холбооны их хурлыг зохион байгуулахдаа ихээхэн бодлоонтой зохион байгуулдаг. Одоо энэ хуульчд бүгд мэднэ, ярьдгуул болохоос шүү. Хуульчдад нууц үг гэж тараадаг. Тэр нууц үгэ бөөнөр нь цуглуулад авчдаг. Батаас аваад, оржоос аваад, зарим нь худалдаж авдаг. Тэгээд тэр их хурлынхаа төлөөлөгчөө тэр нууц үгийг бөөнөр нь цуглуулж аваад хэн хамгийн их цуглуулж авсан нь ерөнхийлөгчөө томилдог. Ийм хуульдааны онолоор Монголын хуульчдын холбоо байгуулагдж явж байгаа. Энийг эрүүлжүүлэх, ил тод байлгах чиглэлээр хуулийн төсөлд юу ч алга. Бид шүүхийн ерөнхий зөвлөлд сахилгын ороог нээлттэй сонгон шалгаруулалт сонсгол гэсэн маш олон ийм арчлын хэлбэрүүдээр төр нь өөрөө идэх санаачлаг гаргаад байдаг. Тэгтэл олон нийтийн мэрэгжлийн байгууллага нь улам хаалттай, улам ялдарсан, ий улам авилгацсан ийм хэлбэр рүү яваад байдаг. Хуулийн төсөлд энийг залруулах талаар юм алга байна. Хуульчдын холбоо бол олон нийтийн байгууллага. Төрийн байгууллага биш. Олон нийтийн байгууллага учраас хамтын удирдлагатай байдаг. GCI шиг одоо ийм олон нийтийн байгууллага шиг ерөнхийлөгч нь 2 жил тутам ротацаар шинжлэгдэж явж байдаг. Яагаад тэгэхээр тийм бюрократ шинж төрдсөн шинжийг оруулахгүй гэж, дарах хэв шинж оруулахгүй гэж ингэж хэлсэн. Тэгсэн чинь одоо 4 жил болгоод бүгдийн ерөнхийлөгчд бүх эрх мэдлийн төвлөрүүлэх гэж байгаа. Нөгөө олон нийтийн байгууллага гэдэг хэв шинж нь устгах гэж байна. Яагаад ийм концепт оруулж ирж байгаа юм бэ гэдэг асуулт байна. За дараа нь энэ хуульч ийм зөвлөх гэдэг ажилтай 2500 хуульч байдаг. Энэ хуульчдыг одоо хуулиар бол 24-р зүйлээр зөвлөгөө өгөх эрхийг нь нээлттэйгээр зөвшөөрсөн байдаг. Тэгтэл одоо энэ төсөл дээр Он мөн хэрхэлэгч нь байна уу? Хуульчтын холбоо ажлын хэсэг. Өмгөөлөгчтэй холбоо байсан. Хуульчтын холбоос юм байна. За өнөмөх хэрхэлэгч. За та бүхний өдрийн мэдээг сонсож байна уу? Ано. Сонсож байна яриа. Цаг явсан. За энэ хөдөлгөөний асуултанд хариулъя. За хуульчтын холбооны эргэлгч болол хуульчтын холбооны санхүүгийн асуудалт холбоотой асуулт ордоггүй одооны хөлж ирсэн байлын тухай үчин төгөлдөрөө хуулиар бол холбооны санхүүтэй холбоотой асуудал олцдгүй юм зохицуулттай байгаа. А тэгвэл хуульчтын холбоо байгуулсан цагаас хойш тодорхой одоо хуульчтын танхим гэдэг юм, хуульчтын ордон гэдэг юм, хуульчтын байшин гэдэг юм ийм одоо тодорхой зорилгоор нийгмийн асуудлыг шийдэх зорилгоор ингэ хадгаламж бий болчихсон. Үй үеийн эрхлэгчлэр одоо хуульчтын холбооны өдөрлөгөө хийж ирсэн. Энийний үр дүнд болоо тэр өмнө орчин төрний хадгаламж бий болсон. За энэгээр бол зөвлөлт тодорхой шийдвэр гаргадаг. Энэ одоо мөнгийг ямар юм зарцуулах вэ, яах вэ гэдгийг зөвлөлт шийдвэрлэдэг байгаа. Энэ дөр бол хуульчтын холбооны эрхлэгч санхүүгийн эрх мэдэл байдаггүй маа. Хамгийн газар нэг хэрэгжүүлгээ гэдэг хэлмээр байна. Баярлалаа. За одоо захимаар ихэнх гүшүүн Чинботын ундрам